байна уу манай хүмүүсээ? Би өмнөх YouTube урьсан байгаа. Тэгээд тиймгээ зөвлөж ингэ шинэ хэдүүд нээсэн. За одоо хэдүүл энэ өдөр Among Us тоглоё. За Among Us тоглосон. Би өөртөө ингэж ямаа гэж төглөрч байна. Мама, амсаа дуу. Чи? Би мөктө. Маша. Шууд гацдаг ч ялш алтангуудаа
Амангас ягч биш үг юм. Ага муучд баг. Тэгтээ я стомох багш. Заач. Бартам бай. Тавг. Тавг. Сошва. Хватило. Дарихи. Захи өгч. За зүгээр юм болчихсан байна. Дуучин байна. Яа, хүччихсэн. Зөвхөн юм ичихсэн. Ламан гэж олцсон юм уу? Тэгвэл мэдээ чинь. Энд дэр үү? За өөдрөө. Хай хаурунда өөдр. За. Нурун тат авчихчих. Камера. Хана ингээд яасан шүү. Хана өрөөндөө байгаш ахихаа өрөөсөө зүтээ орж ирлээ. Я не могу, я не могу, я не могу, я не могу.